Тэгвэл Гомбо энэ хөлөө ингэж өргөөд ингээд хамгаалж шүү дээ. Энэ хөлөө өргөөд ингэж шаталт болохгүй. Тэр үед нь яах ёстой вэ гэхээр би хойшоогоо баруун хөлөө би хойшоогоо тойроод ингээд дөрөв. Тэгвэл урагшаагаа тавихтаа энэ хөлөө болохгүй. Яг тэр үед би хойшоо эргэлээ. Одоо Одоо үлдээд байна. За, би ингэ авчих те. Энэ үед би шахаад авчих юм бол хүн өвдөө ингэж өрж ингэж чадахгүй, би чадахгүй шүү дээ. Чадахгүй. За, өвдөө өргөө ингэ хамгаалаа те. Яг тэр үед хойш энэ хөрвөлөө. Аваад авчих гэдэг шүү дээ. А нөгөө талдаа үзье. Адилтаа би ингэж шатах гэсэн чинь өвдөө нугалаад ингэ дээшээ ингээ өргөө хамгаалж байна шүү дээ. Тэгвэл өвдөг нугалаад хүний энэлхийн хөнгөн очиж байгаа. Тэр үед хойш татлаа. 1 2 3. За, ингээд өрстөө шахаад татна, шахаад хүн хамгаална, хамгаалангуут шууд хойшоогоо эргүүлчихдэг. Тэгээд өвдгөөрөө дотроос нь. За, дахиад нэг үзүүлье. Өвдгөөрөө дотроос нь. Ер нь бол гоё болж шүү. За, бүгд хараарай манайхаан. Шахаад татлаа. Хойшоогоо эргүүллээ. 1 2 3. Шахаад татлаа, хүн хөлөө хамгааллаа. Эргүүллээ. За, гүйт шүү. Маш гоё. Дахиад нэг үзүүлье манайхаан. Маш гоё орж шүү. Маш гоё. Хоёр хүн бол өстө төгс хийж сурсан байх шүү. За, харъя. Шахаад татлаа, хүн өвдгөө нугал хамгааллаа. Хойшоогоо эргүүллээ. За, гоё шүү, гоё гоё гоё. За, бүр нэг шахаад татлаа. За, цаашаа. Аа, гоё гоё. За, дахиад нэг үзье дээ бүр нэг. За, шахаад татлаа, шээнээр гарч ирлээ хойшоогоо. За, ер нь төгсөж шүү. Гэтэ нөгөө дотор талаас нь ойлгохоор шүү. Тий. За, шахаад татлаа. Аа.